Ард иргэдэд сэрэмжлүүлэх нь. Ойрын өдрүүдэд тусархаг дуу цахилгаантай бороо үргэлжлэн орж, гол мөрөн үерлэн усны түвшин нэмэгдэх төлөвтэй байна. Иймд бага насны хүүхдийг хараа хяналтгүйгээр гол мөрөн нуурын эрэг дагуу явуулахгүй байх. Аял зугаалга амралтаар явахдаа аюулгүй байдлаа ханган, баталгаад зам гүрээр гарах, согтууруулах хундаа хэрэгэлсэн үедээ гол усанд орохгүй байж болзошгүй эрсдлээс эрүүл мэнд амь насаа хамгаалахыг сэрэмжлүүлж байна. Сүүлийн жилүүдэд гол нуурын усанд хүүхэд эрсдэх тохиолдол ихээр гарч байна. Том хөнгөө бол усанд орж болохгүй. Ус хэдий хөгжилтэй ч анхааралгүй бол аюултай. Иймээс бид эцгийнхээ хараа хяналтгүй гол нуурын усанд орохгүй байхыг уриалж байна. Хэрлэн сумын засаг даргын тамгын газар.